Мууяр 666 5 дугаар хэсэг. Тавдугаар бүлэг. Тоорн нойргүй хонов. Унтлагынхаа өрөөний сарвчид тагт дээр суугаад амаа гашуу орогтол тамхи татлаа. Өрөөнөөс Катрины ёолом гиншигт уултахад нойрондоо ямар гээчин ад зэтгэртэй тулалдаж байгаа юм бол доо гэж бодов. Гуниг гутрлын хуучин ад зэтгэр дахин шүглээд үйл тамыг нь үзэж байгаа юм биш үз. Тоорн үнэн бодит юмсыг бодохгүй тулд сурснараа элдвийг сэтгэмжлэн санааширч сэтгэлийнхээ чилээг тайлах гэж оролдов. Тийнхүү санаашран мөрөөцөөр нэгэн шөнийг цурам хийсэнгүй өнгөрөөжээ. Катриныг сэрхэд цохиулж байжуулсан нүд нь улам их хавтаж бүр аниж орхисон байв. Тоорн нэмчид үзүүлээрэй гэж захиад явлаа. Тэр хоёр өөр юм ярьсангүй. Катрина ч үг дуугарсангүй. Тоорн энэ өдрийнхөө ажил төрлийг бодож байлаа. Сауди Арабид явхад хэрэгтэй жижиг сажиг юм дутуу байв. Гэвч юусоо явж чадахгүй болов гэж сэтгэлийнхээ зөнгөөр таамаглаад сэтгэл тавгүй байлаа. Тоорн хий айгаад байв. Катрины төлөө, Демьений төлөө, өөрийнхөө төлөө айх боловч юунаас айгаад байгаагаа мэдэхгүй байжээ. Юрдөө амьсгаа авах сэтгэл түгшээд амь нас нь дээсэн дөрөөн дээр дин дум байх шиг санагдана. Урд нь үхэн хатна гэж огт боддгүй үхэл гихч тэртэй хол байх шиг санагддаг байв. Одоо болохоор амь нас нь цөв оржиг гэсэн бодол толгойноос нь салахгүй байлаа. Тоорн элчин сайдын яам орж явахдаа машин дотроо даатгалын албаны цагаан хуцсыг бөглөж хэрв өөрийгөө өвхөл хийж гүйцэтгэх ёстой зарим заалтыг ноороглов. Тоорн энэ насандаа анхудаа иймэрхүү юм хийж байгаагаа үл анзааран өөрийн мэдлгүй хар аяндаа ингэж байлаа. Гагцгүй бичиж дуулсан хойноо гинэт айдас нь хурж машина элчин сайдын яамны үүдэнд очтол сэтгэл төгшин хөдөлж чадахгүй сууж явлаа. Нэг л аимшигтай юм болох нь байна гэсэн муу совин татаад байжээ. Машина зогсоход Тоорн гарч машин явахыг хүлээж байтал хоёр хүн өөр рүү нь яарангүйч харагдлаа. Нэг нь гэрэл зургийн аппаратаа час дарж нөгөө нь элдв юм асууж эхэллээ. Тоорныг элчин сайдын яамны байранд орох гэтэл тэр хоёр хүн зам хөндлөв. Ноён Тоорн, та өнөөдрийн репортер соннийг уншсан уу? Үгүй, уншаагүй. Тэнд байшин дээрээс нисэж өгсөн танай хүүхдийн өрлөг эхийн тухай өгүүлэл гарсан байна. Би үзээгүй. Тэр өгүүлэлд өрлөг эхийг бичиг зургаас үлдээсэн гэж бичсэн байна. Шал худлаа. Та наашаа харна уу гэж Дженнингс хэлээд хурдан хөдлөн гэрэл зургийн аппаратаа час дарж байлаа. Дженнингсийг зам боогод байхаар нь надад зам тавиад өгнө үү гэж хүссэнд тэр хүүхэн мансууруулах байд сэргэлдэг байсан гэж үнэн үү хэмээн нөгөө сурвалжлагч асуув. Хаанаас та? Задлан шинжилэхэд цуснд нь им байсан байна. Тэр чинь харшлыг эсэргүүцэх юм. Бүсгүй харшилтай байсан юм гэж Тоорн шүд зун хэлв. Тун хэтэрсэн байна гинлээ. Битгий хөдлөөрэй гэж Дженнингс хувь. Замаас зайлаад ал гэж Тоорн хоолоогоо хэржигнүүлэн өгүүлв.
Энэ чинь бидний ажил шүү дээ ноён том. Тоорныг хажуу тийшээ алхахад нөгөө хоёр салахгүй дагаж замыг нь боосоор байлаа. Тэр эмэгтэй мансууруулахад сэргэлдэг байсан юм уу ноён Тоорно? Үгүй гэдгийг түрүүн хэлсэн шүү. Сонины өгүүлэлд бичгтээ сонинд юу гэж бичсэн ч яамаа байна. Сайхан боллоо. Дахиад хоромхон зүр хөдлөхгүй зогсно уу гэж Дженнингс дуу алдан өгүүлв. Дженнингс аппаратаа хэтэрхий хурдан хөдлөгжээ. Тоорн түүнийг огцонхон түлхснээс аппарат нь явган зам дээр унаж хэмхэрлээ. Элчин сайдыг гинэт зочмог хэлгэнсэнд нөгөө хоёр гайхан гурвуул нэг хэсэг хөдөлгөөнгүй зогсов. Та нар чинь хүнийг огт хүндэтгэдэггүй болсоо гэж Тоорн өгүүлв. Дженнингс сөхрөн суугаад дээш үлийн харж байлаа. Өшөөгөөрэй. Хохирлынхаа тооцоог надад явуулаарай гэж Тоорн харамсан дуурахтай хоолойн зангирч байв. Дженнингс эвдэрсэн аппаратаа авч алгуурхан өндийгөөд Тоорны нүдийг ихцлэн харж. Одоо яах вэ ноён элчин сайдаа? Таныг надад өртөө гэж бодъё гэв. Элчин сайдын яамнаас тэнгисийн явган цэргийн байлдагч гүйж ирсэн боловч хэрэг явдлын зөвхөн үр дагаврыг олж үзв. Дженнингс тэр зэрэг тандан. Танай элчин сайд аппаратыг минь эвдчихлээ гэв. Хэдүүл нэг хэсэг үүлгэртэн зогсож байгаад мөр мөрөөхөн тарцгаав. Тоорны албан тасалгаанд бөөн хүл үүмэн болж байлаа. Сауди Арабид очих ажил бүтэхгүй тасалдах аюулд оржээ. Учир нь Тоорн ямар нэг тайлбар хэлэлгүйгээр тийшээ явахыг татгалзсан байна. Явах ажлын төлөвлөгөөг зохиох гэж 2-7 хоног шахам хил болсон учраас туслагч нар нь хөдөлмөрөө ямар ч ашиггүй өнгөрлөө бидний хуурлаа гэж үзээд учир шалтгаанаа хэлхийг шаардаж байв. Нэг туслагч нь та энэ аяллыг өөрчлөх ёсгүй. Бэлтгүүлчгээд гинэт явхаа боллоо гэдэг чинь таарахгүй гэж ятгахад нь болж байгаа юм биш. Хоошлуулж байгаа юм гэж Тоорн хариулв. Тэднийхэн басамжиллаа гэж бодно доо. Бодвол бодог. Ямар учир байна вэ? Одоо явж чадахгүй. Одоо тохиромжгүй цаг гэж Тоорн өгүүлв. Юугаар дэнчин тавьж байгааг та мэдэж байна уу гэж өөр нэг туслагч нь асуув. Дипломат албаар. Түүнээс хавьгүй илүү. Би өөр хүн явуулна. Ерөнхийлөгч бол таныг явуулна гэсэн. Ерөнхийлөгчтэй би өөрөө ярьж бүх учрыг хэлнэ. Ай тэнгэр Жереми минь. Бид 2-7 хоног төлөвлөсөн шүү дээ. Төлөвлөгөөгөө өөрчил гэж Тоорн зандрав. Ингэж гинэт хэлгэнэхэд нь бүгд дуугүй болов. Утас дуугарч Тоорн харилцуурыг аваад юу вэ гэсэнд Тассоны ламтан гэгч тантай уулзъя гэж байна хэмээн нарийн бичгийн дарга нь өгүүлв. Ромоос ирсэн Тассоны ламтан тантай уулзах яаралтай хэрэг байна гэсэн. Тийм хүн байдгийг би огт дуулаагүй гэж Тоорн хариулв. Ганцхан минут уулзаад гарна гэж байна. Эмнэлгийн тухай юм гин. Өглөг буйны юм гуйх гэж аваа байлгүй дээ гэж Тоорны нэг туслагч өглөв. Эсвэл бэлэг өргөх гэж аваа байх гэж нөгөө нь нэмэв. Тоорн санаа алдаад за яах вэ оруул гэлээ. Таныг ийм уян сэтгэлтэйг мэдсэнгүй шүү гэж нэг туслагч нь өгүүлсэн. Олон нийтийн ажил юм да гэж Тоорн бөвтнөв. Сауди Арабын тухайд эцсийн шийдвэр битгий гаргаарай. За юу. Өнөөдөр таны сэтгэл тавгүй байна. Жаахан хүлээзний. Шийддэг нэгэнд шийдчихсэн. Нэг бол өөр хүн явна, эсвэл хойшлуулна гэж Тоорн альжаангүй өгүүлв. Ямар хугацаагаар хойшлуулах юм? Дараа болно. Явж чадна гэсэн цагтаа явна гэж Тоорн хариулв.
том хаалга онгойж нэг жижигхэн хүн орж ирсэн нь Ламтан байлаа. Хувцс хунар нь хайш яаш, ер бусын байдал нь их л яруу ажилтаа явааг харуулна. Тоорны туслагч нар тасалгаанд үлдэх үү яах вэ гэж шийдэж ядан бие биенийхээ царайг харав. Тантай хоёулахнаа нүүр тулж ярил болох уу гэхдээ эмнэлгийн тухай юу гэж Тоорн асуув. Тийм. Тоорныг толгой тогсон туслагч нар нь дуртай дургүй гарлаа. Тэдний гарсны дараа Ламтан хаалга хаагаад ихэд зовж шаналсан царайтай эргэж харахтана. Яагав вэ гэж Тоорн найр таван асуув. Цаг давчуу байна. Юу гинэ? Та миний ярихыг анхаар сонсоорой гэд Ламтан хаалганаас нь чихтэй хөдлөхгүй зогсож байв. Та юун тухай ярих юм гэж Тоорн асуув. Та манийг аврагч Христос Тэнгэрт сүслэн итгэх ёстой. Одоо даруйхан сүслэн итгэх ёстой. Нэгэн хором дуугүй байцгаав. Сүслэн итгээрэй ноёнтоо гэхт нь Тоорн Ламтны үгийг тасалж. Өршөөгөөрэй. Хэрэг би зөв ойлгосон бол та над дээр яаралтай хэрэгээр ирсэн юм шиг гэсэнд Ламтан үргэлжлүүлэн. Та сүслэн итгэж Христос Тэнгэрийн цусыг ууж махыг идэх ёстой. Тэгж баймай чинь таны бие сэтгэлд Христос Тэнгэр ховлон зохицолж та шуламсын үрийг дарж чадна. Өрөөнд сэтгэл сэртхийн байдал үүсэж Тоорн хонхны даруулгууд гар сар байв. Шуламсын үр хэдийн завдаж нэгний амийг хөнөөсөн. Цаашид ч хүний амийг хөнөөнө. Таны бүх эд хөрөнгөд эзэн судлаа бусдын амь насыг сүйтгэн. Та гарч гудамд жаахан хүлээж байгаад. Ламтан ойртон ирж дууны нөнгөнд сэтгэлийн төгшөөр улам игсэн байгаа нь мэдэгдэж. Та Христос Тэнгэрийн тусдын бэр шуламсын үртэй тэмцэж чадна. Христос Тэнгэрт сүслэн итгэж цусыг нь уугтун гэж аймаар сүртэй өгүүлв. Тоорн селекторын товчийг тэмтрэн олж дарлаа. Би хаалга төгччихсэн шүү, мистер Тоорно гэж Ламтныг өгүүлэхэд дууны нөнгнөөс айсан Тоорн биеэ хураав. Та юу гэв гэж харилцуурт нарийн бичгийн даргын дуу сонсогдоход харуулын цэрэг явуул гэж Тоорн хариулв. Юу болов вэ ноёнтоо? Ноён таныг гуй, миний хэлхийг анхаарч сонсооч гэж Ламтан дуу алдан өгүүлв. Та юу гэв гэж нарийн бичгийн дарга нь дахин асуув. Таны хүүгийн төрсөн тэршин би тэр эмнэлэгт байсан юм шүү ноён Тоорно гэж Ламтан өгүүлв. Тоорн гайхан мэлэрч Тассоны Ламтныг нүд завчилгүй ширтэв. Би их барьж авсан юм. Төрхийг нь нүдэрээ үдсэн гэж Ламтан ээш төгдрөн хэлв. Нарийн бичгийн даргын дуу дахин дуулдаж ноён Тоорно уучлаарай би таны хэлснийг дуулсангүй. Гэхдээ энэ удаа дууны нөнгөнд сэтгэл төгссөн байдал илт мэдэгдэв. Зүгээрээ та наана байж байгаарай гэж Тоорн хариулаад харилцуурыг тавьж ламын өдөөс айсан нүдээр ширтэв. Таныг гуй гэж Тассоны Ламтан уйлах шахан өгүүллээ. Танд юу хэрэгтэй? Ноён Тоорн таныг аврах гэсэн юм. Тэгвэл намайг Христос Тэнгэр өршөөж сойрох үзье. Та миний хүүгийн тухай юу мэдэх юм? Бүгдийг мэднэ. Чухам юу мэдэх юм гэж Тоорн ширүүхэн асуув. Би түүний эхийг үдсэн гэж Ламтан хариулахдаа маш өмөрсөн байдал мэдэгдэж би энэ чичирч байлаа. Та манай эхнэрийг харсан юм уу? Түүний эхийг нүдэрээ үдсэн юм а ноён Тоорно. Тоорны царай бараач. Та сүрдүүлж байна уу гэж аяархан асуув. Үгүй л дээ ноёнтоо. Тэгээд
яах гэсэн юм? Танд үннийг ярих гэсэн юм. Үннийг ярих. Их нь байна шүү. Эхийн тухай та юу ярих гээ? Их нь өлөгчин чонд байсан юм. Тэр чинь өлөгчин чоноос төрсөн юм. Би үүнийг нүдээр үзсэн юм шүү, ноёнтоо гэж лам гиншигнэн өгүүлв. Тас нэсхийг чимээ гарч хаалга онгойн тасалгаанд харуулын цэрэг хойноос нь тоорны туслагч нар нарийн бичгийн дарга орж ирлээ. Тоорны царай өгсөн хүний шиг зэвхий даагаад хөдлөхгүй сууж байв. Ламын нүүр дээгүүр нулимс бөмбөрөн байлаа. Энд хэрэг төв гараа юу ноёнтоо гэж харуулын цэрэгийг асуухад таны дүү их хачин байсан, хаалга төгжөөтэй байсан гэж нарийн бичгийн дарга нь нэмж хэлв. Энэ хүнийг эндээс зайлуул. Хэрв дахиад үзэгдвэл шоронд хийхтэн гэж тоор нь хэллээ. Нэг ч хүн хөдөлсөнгүй. Харуулын цэрэг ламыг яахаа мэдэхгүй байв. Тасооны ламтан алгуурхан эргэж хаалганы тэнд очиод тоорныг эргэн харж Христос тэнгэрт сүслэн итгэх түн. Өдөр болгон Христосын цусыг уугтун гэж гунигтайхан хэлээд гарч одов. Энэ хүн юу гэж яваа юм бэ гэж туслагчийг асуухад тоор нь ламтны хойноос харгацуур. Бүү мэд. Солиотой хүн шиг гэж хариулв. Элчин сайдын яамны хажуугийн гудамжинд Габр Дженнингс машин түшин зогсоод аппарата хажуу тийш нь тавьж илүү аппарата шалгаж байснаа харуулын цэрэг ламтныг дагуулan элчин сайдын яамнаас гарч ирэхийг харж 1-2 зураг дарав. Харуулын цэрэг Дженнингсийг ажиглаж дэрэгдэн ирж муухай хараад аппаратыг нь заав. Та наад юмараа төвг удах чинь Багдад байна уу гэж асуусанд Дженнингс инээд алдаж төвг удах уу? Төвг чирэгдэл барагдах биш те гэд жижигхэн ламыг далд орхоос өмнө амжиж зургийг нь дахин дарав. Дженнингс орой болсон хойно харанхуй өрөөндөө сууж урд давсан зургнуудаа үзэж байв. Илүү аппаратныхаа сайн ажиллаж байгааг шалгаж магадлаад барилтыг нь янз янзаар тохируулан 36 зураг дарсны 3 олиг муутайхан гарчээ. Энэ 3 зураг хэдэн сарын өмнө тоорны цусланд хүүгийн төрсөн өдрөөр өрлөг эхийн зургийг авахд тохиолдсонтой адилхан согогтой байлаа. Мөн л хальсны пааланд гэмтсэн юм уу гэмээр санагдана. Одоо харин ганц зураг биш хэд хэдэн зураг гэмтэлтэй байв. 2 негатив согогтой гарч дараа нь 2 зураг сайн гараад дараачих нь түрүүчийн 2-той яг адил согогтой байв. Хамгийн гайхалтай нь гэвэл тодорхой нэг хүний зураг л гологдол болоод байна уу гэмээр ламтны толгой дээр нэг хачин цэхэр толб гарчээ. Дженнингс харуулын цэрэгтэй хамт яваа ламын 2 зураг, харуулын цэргийг ойроос авсан 2 зураг, бас холдож яваа ламын 1 зураг, ийм 5 зургийг тодруулах хорноос гаргаж нүдэндээ ойртуулан харав. Сүүлчийхтэр ламын зураг жижиг, үүнтэй дүүгээд толб нь бас жижиг болсон байлаа. Энэ толб нь урдийнхтай нэгэн адил гэрэл зогсныг санагдуулах боловч асрагч үсгийн толгой дээрх толбыг бодвол ламын толгой дээр 100 хэлбэртэй толб гарчээ. Толб нь ламыг юу юугүй газарт хатах гэж байгаа урт жад мэт байв. Дженнингс хар тамхи гарган татаж бодлогошрон гүлэрч суув. Гэрэл зургийн хальсны паалн наалт нь гэрлийг мэдэрдэхтэйгээ адил их дулааныг бас их нарийн мэдэрдэг гэж тухайн үедээ номоос уншснаас санав.
Хүний сэтгэл хэтэрхий их догдлоход ялгардаг дулаан хүний биеийг нэвтлэн гардаг. Тэгээд ихэд цочирдон балмагдсан хүний зургийг авахад тэр дулаан нь уг хүний хажууд хальсан дээр буудаг байж болох юм. Энэ бүхэн Дженнингсийн сэтгэлийг догдлуулж янз бүрийн лавлах сонгочин үзээд дэлхий дээр хамгийн согог мэдрэмжтэй гэрэл зургийн хальс бол 3X 600 дугаартай хальс байдгийг олж мэдэв. Ийм хальсыг дөнгөж саянаас үйлдвэрлэх болсон аж. Мэдрэх чадал нь гойд их учир Ланы гэрэл туссан юмны зургийг авахд ч тодхон гардаг аж. Энэ хальс дулааныг ч мэдэрдэг байж таармаар. Дженнингс маргааш өглөө нь 24 хуурцаг 3X 600 дугаарын хальс бас тохирох гэрлийн шүүлтүүрийн цуглуулах худалдан авч гадаа зураг авч хальсыг туршихаар шийдэв. Шүүлтүүр нь гэрлийн зарим хэсгийг халахлах боловч дулааныг нэвтрүүлэх тул ийхүү ирж буй зүйлээ илрүүлэн олж чадах үзээ. Одоо сэтгэл нь ихэд цочирдон хөдөлсөн хүнийг олох хэрэгтэй болсон учраас эмнэлэгт очиж үхэх үелээ хүлээж байгаа хүмүүсийн зургийг нууцаар авав. Үр дүн нь Дженнингсийн урмыг хугалж 10 хальсан дээр зураг авахд нэгэн дээр нь ч толб гарсангүй. Одоо ингээд тэр толб ямар учиртай байлаа ч гэсэн үхэхийн совинтой холбоог нь илэрхий боллоо. Энэ хэдэн хальсан дээр зураг авсны үр дүн нь Дженнингсийн онолыг жаахан нураасан боловч мань хүн сэтгэлээр унсангүй. Зөв замаар явж байгаагаа зөв бэлгээр мэдэрчээ. Дженнингс харанхуй өрөөндөө эргэж ирээд асрагч бүсгүй лам хоёрын зургийг янз бүрийн цаасан дээр дахиад хэдэн хувь буулгасан зургийнхаа ширхэг бүрийг наривчлан судлав. Ихээхэн томруулж буулгахад тэнд нь үнэхээр энгийн нүдэнд үл үзэгдэх нэг юм байгаа нь мэдэгдлээ. Дараагийн 7 хоногийн турш энэ нэгэн учир битүүлэг үзэгдэл Дженнингсийн толгооноос гарахгүй байв. Дараа нь Торныг дахин нэг амдаж уулзахаар шийдлээ. Торн нутгийн их сургууль, ажил төрлийн цайлга дээр тэрч байтугай фабрик дээр очиж үг хэлдэг бөгөөд хэн дуртай хүн үгийг нь сонсож болдог байжээ. Элчин сайд уран үгийг урсгаж халуун цогтой ярьдаг учраас хаанч үг хэлсэн сонсогчдын сэтгэлийг татан дагуулж чаддаг байв. Манайд олон янзын ялгаа байна. Хөгшин залуугийн ялгаа, баян хоосны ялгаа гэхвээ. Хамгийн гол ялгаа гэвэл бололцоотой хүмүүс бололцоогүй хүмүүсийн ялгаа юм. Ардчлал гэдэг бол тэгш бололцоотой байхын нэр. Адил тэгш бололцоо байхгүй бол ардчил гэдэг маань залмих болно гэж элчин сайд сэтгэл хөдлөн чанга ярьдаг байлаа. Торн инхүү хэлэхдээ сонгогчдын асуултанд хариулж тэдэнтэй ойртон ярилцдаг бөгөөд хамгийн гол нь хүмүүсийг ятхан үнэмшүүлж чаддаг байв. Хүний сэтгэлийг татан дагуулдаг тэр халуун цогтой үг нь цөхрөнгөө барсны үр байжээ. Нэг аимшигтай юм болох нь байна гэсэн муу совин татаад салахгүй байсан учраас Торн олон нийтийн ажлаар цаг нөхцөөж санаа сэтгэлээ сатааруулах гэсэн нь энэ юмсанч. Өөрийн үгийг сонсохоор цугласан олны дотор өнөөх хар хувцастай ламын байж байхыг 2 удаа ажиглажээ. Тэр нэгэн удаа Тасоны ламын үгийг Торн нэг их ойшоож үзсэнгүй. Улс төрийн зүтгэлтнийг мөрдөн мөшгөж явдаг сүсэг бишрэлтэй хинэргсэн солиотой хүн байгаа биз. Торны хүүгийн тухай үг цохиулгасан нь бол санамсаргүй таарсан тохиолдол байж болох юм гэж бодно. Гэхдээ ламын үг ой ухаанд нь хадгалагджээ. Тэр лам алуурчин байж магадгүй гэсэн бодол толгойд нь орсон боловч энэ таамаглалыг даруй таягдан хаяв. Цугласан олны дотор өөрийг нь үхэл отож байгаа гэж боддогсон бол Торн гадагшаа гарах байсан уу та. Хэдий тийм боловч Тасоны ламыг араатан Торн өөрөө гөрөөсгөж болох байв. Торн тэртээ дээр эргэлдэн нисэх харцагнаас үргэлж айн сэрэмжилж яваа хээрийн хулган мэт санагдах аж. Пирфордод бүх юм амгалан тайван байх шиг санагдах авч энэ өнгөн талын амгалан байдлын дотор сэтгэлийн догдлол нуугдан байжээ.
Тоор нүг хэлэхээр ийш тийш үргэлж явдаг учраас Катринатай уулзах нь цөөн байв. Хаяа уулзахдаа сэтгэл үүмүүлэх юм ярихаас зайлсхийж аарсаар юмны тухай л ярьдаг байлаа. Катрина Диминд их цаг гаргаж хамт байх болжээ. Гэтэл энэ нь их хүү хоёрын хүйтэн хөндий байдлыг улам нэмэхээс өөр нэмэр болсонгүй. Димийн хүү Катринатай байхдаа дууга хураан цомцойж бэлэг авгаан эрхийг тэсэн ядан хүлээдэг байв. Димийн хүү асрагчтайгаа тоглож наадан инээж шугдаг мөртлөө Катринатай болохоор хөшсөн юм шиг хөдөлгөө болно. Катрина Диминий ийм зожиг хөшүүн занг давах гэж чухам ямар арга эс хэргэлсэн гэхв. Хүүхдийн ном, өнгө ялгаж будах цомог, эвлүүлдэг түлхдэг тоглоом худалдан авч өгөхөд юр тоосон шинжгүй байдаг аж. Харин нэг удаа адгуулсан амтны зурагтай номыг хөвгүн овоо сонирхох янз мэдэгдэхт нь амтны хүрээлэнд дагуулж аваачих санаа төржээ. Катрина энэхүү амтны хүрээлэнд очиж зугаалахаар бэлтгэж байхдаа өөрсний аж амьдрал жирийн хүмүүсийнхээс эрс ялгаатай байдгийг гинэт бодов. Хүүн 4 нас 6 сартай атал амтны хүрээлэнд ганц ч удаа очиж үзээгүй байгаа. Эднийх нь дандаа бэлэн зэлийн юм дээр тонгочж байдаг болохоор гэр орноосоо гадуур зугаа цэнгэл ирэх нь ховор. Чухамдаа ийш тийш явдгүй элдвийг үзэж сонирхдгүй улмаас Димэн хүү хөөрөн баясаж сураагүй байж болох юм. Өнөөдөр харин хүүгийн нүд сэргэлэн байв. Машинд орж ихтэйгээ зэрэгцэн суухт нь Катрина одоо л ашгүй нэг зөв замаа оллоо гэж боджээ. Тэр ч байтгай хүүгэн ихтэйгээ ярьж Арман гэж хэлхийг оролдож байгаад зөв хэлж чадсандаа баярлан инээд алдав. Энэхэн жижиг зүйл Катриныг үнэхээр их баярлуулжээ. Хот орж явахдаа ам хураа байхгүй элдвийг ярьж Димэн хүү түүнийг нь анхааралтай сонсож байв. Бар бол том мууртай төсөөтэй, горилла бол ердөөл том биетэй сармагчин. Хэрэн бол ерөөсөө огтно гэсэн үг. Адуу илжиг хоёр адилхан гихчлэн ярив. Хөвгүн хөөрөн багтаж бүгдийг тогтоож авахыг хичээж байлаа. Тэгтэн Катрина эрээн бар мууртай адил, энэ адуу илжигтэй адил, ойн хэрэн бол огтон шиг, горил бол бичин хүн гэж шүлгэлсэн маягийн юм зохиож үүнийгээ түргэн хэлсэнд Димэн инээд алдна. Улам түргэн давтан хэлсэн төвгүн чанга чанга гинэв. Ийхүү тэр хоёр амтны хүрээлэн хүртэл тас хөхрөлдөн явлаа. Өвлийн тэр бүтэн сайн өдөр Лондон хотноо цэлмэг сайхан, амтны хүрээлэнд хүн пэг дүүрэн. Хүрээлэнгийн амтадж наранд налайн жаргаж дуушуун газар сайгүй сонсдон байв. Катриныг ор хаалганы тэндээс Димэнд хүүхдийн тэрэг хөсөлж авахд хүртэл мөн л сонсогдож байлаа. Ойролцоохон хүүхдүүд хун шувуунд хоол өгч байгааг Катрина Димэн хоёр хараад дэрэгдэн очтол энэ үе тэр жавхлан төгөлдөр үзгсэн сайхан амтан ихэмсэг байдалтай цааш эргэж цөөрмийн гол дунд алгуурхан хөвж очоод тэндээ зогсцгов. Хүүхдүүд талах боов шидэлж хурайлан дуудавч ирж өгсөнгүй. Катрина Димэн хоёрыг тэндээс олдоход хун шувууд хүүхдүүд тийш дахин хөвж ирлээ. Үдий хоолны цаг ойртож хүн улам олшров. Катрина хүний хөл арай сэрэг байгаа тор олохыг хичээв. Баруунтай нь зэрлэг нохой гэсэн бичгтэй пайз харагдахад хоёул тийш зүглэж зам зуур Катрина зэрлэг нохойн тухай аль мэддгийгээ Димэнд ярьж өгөв. Торон дөхөж очоод тэнд ч гэсэн хүн цөөнгүй байгааг үзлээ. Зэрлэг нохой гів гинэт үүрэндээ орж үзэгчд урамгүйхэн шугалтан тарцгааж эхлэв. Димэн зэрлэг нохойг олж харах санаатай өлийгөөд бөөн шавар шавхаанаас өөр юм үгүй байхад нь ихийгээ урам муутай харлаа. Энэ ноход бас хоолоо идэх гээд явсан байлгүй гэж Катрина хэллээ. Хоёул цааш явж зайдас тал худалдан авч вандан дээр сууж байгаад эцэцгэлээ. Хоёул явж сармагчин үзье. Чи сармагчин үзэх дуртай юу гэж Катрина хэллээ. Сармагчны торонд очих замд нь янз бүрийн амтны нэртэй пайс таарлаж игэнсэн олон торны захад хүрлээ. Анхны амтныг олж харангуут Димэний нүд гэрэлтээд ирлээ.
Нэгэн баавга үзэгч олны өмнө шууганыг огт тоосон шинжгүй торон дотуураа толгоогоо унжуулан нааш цааш хүлгэж байснаа Катрина Димийн хоёрыг ойртон очихтой зэрэг зочин зог тусаж тэр хоёрыг харангуут даруй нүхэндээ оров. Хажуугийн торонд байгаа том шилүүс хөдөлгөө болж шар нүдээ иххүү хоёроос салгалгүй гөлөрч байлаа. Дараачийн торонд байгаа нохой сармагчин дэрэгдүүрээ өнгөрч яваа олон хүний дундаас Катрина Димийн хоёрыг ялгаж хараад гинэт шүдээ ярцайлгав. Тэр хоёр адгуусан амьтанд хэрхэн нөлөөлж байгаа Катрина мэдээд торны дэрэгдүүр өнгөрөхдөө доторх амьтдыг анхааралтай ажиглаж байв. Хүүч үүнийг бас мэдэрсэн бололтой. Чи энэ амьтдад амттайхан харагдаад байгаа юм байлгүй дээ. Нэрээ тийм байх гэж Катрина инэв. Катрина хүүхдийн тэргээ зэргэлдэх зам дээр гаргалаа. Ойрог торны тэндээс олны дүнгэнэн шуугилдах, хөгжилтэй инээлтэх сонсогдсонд сармагчны тор ойртсныг Катрина мэдээд тэргээ хаалганы дэргэд орхиж Димэнийг тэврэн цааш авлаа. Мууяр 666 романы 5 дугаар хэсэг өндөрлөв. Та бүхэнд манаас өв таалагдсан бол лайк, шеэр, бас subscribe хийхээ мартаоцай. Баярлалаа.